За, та бүхэнд Германы алдарт Graf von Faber-Castell брендийн Classic Edition, тэр дундаа Sterling Silver буюу 925 сорьцтой маш гоё мөнгөн үзгийг та бүхэндээ танилцуулъя. За, уг үзэгний хувьд бүхэлдээ ингээд 925 Sterling Silver цэвэр мөнгөөр урлагддаг гэдгээр онцлогтой. За, тагнан дээрх сорьц, мөн үндсэн их биеэн дээр 925 сорьц мөн байрлана. За, энэ маань fountain pen байж байгаа. За, medium хошуутай 750 18 карат цэвэр ийм хосломол шар болон цагаан алтан хошуутай. За, үзэгний бариул хэсэг section мөн адил одоо 925. За, уг үзэгэн дээр бол үндсэндээ ингээд гурван ширхэг сорьц байрлаж байна. За, handmade in Germany, Graf von Faber-Castell. За, Graf von Faber-Castell лого, double crown. За, механик ийм пүршин агшаагчтай клиптэй. За, маш гоё ийм цул мөнгөн үзэг байна. За, уг үзгийг сонирхож байгаа тохиолдолд үзгэн бал, тосон бал гээд мөн бусад одоо бал хувилбарууд нь бас байгаа.